Үндсэн чиглэлээс нэг дөрвөн зүйл асууя. Энэ төсвийн хөрөнгө оруулалтын үр ашгийг нэмэгдүүлэх чиглэлээр өглөө төсвийн хүрээний мэдэгдэл, төсвийн төсөөлөл дээр асуухад сангийн сайдын хариулт дээр тодорхой салбарууд, ялангуяа эрүүл мэнд, нийгмийн салбарын хөрөнгө оруулалтыг жигдлэх асуудлыг урсгал зардалтай нөлөө холбоод ярьж ийн лээ. Тэгээд бас хөрөнгө оруулалт, ялангуяа бүтээн байгуулалтын ажилтай холбоотой энэ хөрөнгө оруулалтын үнэлгээ, өртөг тооцоог бас жигдлэх тал руугаа бас тооцож боловсруулж байгаа юу гэдэг нэг ийм асуудал байна. За, хоёрдугаарт үндсэн чиглэл дээр цалинг юу хэрхэн нэмэгдүүлэхээр тооцож байгаа вэ? Ирэх жил хэдэн хуваар гэдэг юм. Одоо эмч багш нарын соёл урлагийн ажилтнуудын гэд одоо үйлдвэршний өвлүүд нэлээд тийм зохион байгуулалтанд ороод өнөөдрөөс эрүүл мэндийн боловсруулалтын шинжилх ухааны байгууллагуудын үйлдвэршний өвлүүд Скватрын талбай дээр цалингаа нэмэгдүүлэх гэдээ ингээд суулт зарлсан байна л да. Тэгээ явандаа одоо соёлын бусад салбарын, музейн, төрийн үйлчилгээний бусад салбарууд гэдээ одоо манай байнгын орон дээр байнгал цалингаа нэмэгдүүлэх хүсэлтүүд ирдэг. Урлагийн салбарынхан гэн. Тэгэхээр ер нь бол энэ зөвхөн эмч багш нарын гэлтгүй бусад нийгмийн салбарын ажилтнуудын, төрийн үйлчилгээний салбарын ажилтнуудын цалин хэрхэн нэмэгдүүлэхээр тооцож байгаа, хуваар тооцвол гэдэг юм уу? Тэгээд ирэх жил бол одоо хэрхэн төсөөлж байгаа вэ? За, дараагийн асуудал татвар нэмэхгүй байх боломж юу? Ирэх жилийн үндсэн чиглэлийг одоо татварыг яаж тооцож оруулж ирж байгаа вэ? Ингээд татвар шинээр татвар бий болохгүй, татвар нэмэхгүй гэдээ бид нар бол 2016 онд өрийн хөтөлбөрт оруулаад тусгаад яриад гараад ирсэн л дээ. Тэгэхээр энэ байдлыг одоо ирэх жил яаж төсөөлж байна вэ? Татварын бааз суурь нэмэгдүүлэх, татвар төлөгчдийнхээ игнийг нэмэгдүүлэх тал дээр бол анхаарах нь зүйтэй. Тэрнээс татвар нэмж авах тал дээрээ одоо жаахан хойрогдуу аймаар байна. Тэгэхээр татварын тал дээр ямар бодлоготой үндсэн чиглэлээ боловсруулсан бэ? За, дөрөвдүгээрт энэ үндсэн чиглэлд энэ утааг агаарын бохирдол бууруулах дээр нилээд анхаарч байгаа гэсэн. Тэгэд буруу сонсоог бол индукцийн аргаар гэлүүд энэ түүхийн нүүрсийг төлж байгаа энэ зуухнуудад нь нэг тийм технологийн шинжил хийх, яндан манданд нь нэмэлт төхөөрөмж суурилуулах маягийн юм яриад байгаа юм байна. Тэгэхээр угаасаа Улаанбаатар хот руу түүхийн нүүрс оруулахгүйгээ засгийн газар шийдвэр гаргасан гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр яг одоо энэ технологийн шинжил хийсэн зуухнуудад нь бол ингээд түүхийн нүүрс төлөх юм а гэж оруулах юм уу? Энэ ямар учиртай яаж харж байгаа вэ? Утааг бууруулах асуудал дээр одоо нэг 100 тэрбум төгрөг тавьсан юм байна лээ. Агаарын бохирдол бууруулах санд өхүү энийг. Тэгэхээр энэ утааг бууруулах чиглэл дээр яг улсын төсвөөс оруулж байгаа хөрөнгө оруулалт ямар хуу төсөөлж ийн, а энийг яг ямар хуу төсөл хөтөлбөр зарцуулъя гэж бодож байгаа. Энэ одоо та бүхний тооцоогоор утаа ирэх жил одоо хэрхэн буурна гэж тооцож байна вэ гэдэг. Тэг ийм маш тодорхой дөрвөн асуулт асууя. За, би зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Амар Заяагийн урилгаар Өмнөгов аймгийн ерөнхий боловсролын 1-р дунд сургуулийг 2005 онд төгссөн төгсөгчдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. За, эдгээр залуучуудыг ерөнхий боловсролын сургууль төгсгсөн анги даасан багшаар нь их хурлын гишүүн Амар Заяа ажиллаж байжээ. За, залуучуудад сайн сайхны хүсье. За, Хөрлө Батар сайд. За, Баатар Үлэг гишүүний асуултанд хариулъя. За, цалин тэтгэврийг бол инфляцийн түвшинтэй уялдуулад нэмэгдүүлнэ гэдгийг үндсэн чиглэлдээ бол тусгасан байгаа. Яг хэдэн хуваар яаж нэмэх вэ гэдгээ 2019 оны төсвийг ярих үед нь бол яриа гэж одоо хариулмаар байна. За, 2019 онд ер нь татврыг юу гэж үзэж байгаа вэ? Одоо намын мөрөн хөтөлбөртөө оролцсон татвар нэмэхгүй үед байр суурь хэвээрээ юу гэж хэлж байгаа асуусан. За, татварыг бол нэмэхгүй. 2019 онд бол нэмэхгүй. А, үүнтэй холбоотойгоор татварын бааз суурийг нэмэгдүүлэх бас тэгш чудраг байх гэсэн энэ зарчмыг үндэслээд татварын багц суулийг улсын хурлд өргөн мэдүүлэхээр одоо бэлдсэн байж байгаа. Нийт одоо хилцүүлгийг хийсэн. Татврын ерөнхий хууль, нэмэр үртгийн албан татврын тухай хууль, аж ахуйн нэгжийн орлого албан татврын тухай хууль, хүн амын орлого албан татврын тухай хууль, мөн үнийг дагсан одоо 20-р хуулийн дээр өөрчлөлтийг оруулж ирж байгаа. Энэ хуулиудаар ямар нэгэн хувь хэмжээ өөрчлөгдсөн бол энэ дандаа буусан, аж ахуйн нэгжид очдог дарамтыг буулгасан,
За тайлгналтыг энгийн хэлбэршүүлсэн ийм л байдлаар энэ хуулийг өргөн мэдүүлж байгаа. Өнөөдөр Монгол улсын 398 аж ахуй нэгжийн орлого албан татврын 85% бүрдүүлж байгаа. Үлдсэн 15% 110 гаруй мянган аж ахуй нэгж бий болгодог. Тэгэхээр татврынхаа суурийг өргөжүүлээ. За жижиг дунд бизнес эрхлэгчдэд дэмжий, том аж ахуй нэгжүүдийг бас томрох болцоог нь хангаж өгье. Хямд их үсвэртэй санхүүгийн их үсрүүдийг гадаадын зах зээл дээрээс олох боломжийг нь бий болгож өгье. Тайлгналтыг нь одоо энгийн болгож өгье гэдэг ийм агуулгаар энэ хууль бол оруулж бэлтгэгдэж хилцүүлэгдсэн байгаа гэдгийг хэлье. Энэ 2019 онд бол эдийн засгийн идэвхжлийг улам одоо түргэтгэх, бизнес эрхлэлтийг улам нэмэгдүүлэх, хувийн хөвчлийг дэмжихэд энэ татврын багц хуулийн хууль бол чухал үүрэг гүйцэтгэнэ гэж үзэж байгаа. Агаарын багцлалтай холбоотой асуудлыг Цэрэнбат цайд хариулна. Цэрэнбат цайд тийм микрофон өгье. За, бат хууль гишүүний асуултанд хариулъя. Агаарын багцлалыг бууруулах талаар шин техник технологиг нэвтрүүлнэ гэсэн одоо туршилтын юмнууд явж байгаа. Сая таны асуугаад байгаа асуудал бол бид одоо тодорхой хэмжээний туршилтуудаа ингээд авцсан байгаа. Одоо нийтлэг юун дээр бол ажиллаж байгаа гэдгийг хэлээ. Ний ялангуяа тэр нам даралтын уурын зуухд дээр энэ шин техник технологиг ашиглах боломжтой гэж одоо цаад мэрэгжлийн талын дүгнэлт нь гарцсан байгаа. Одоо 2019 оны 5 сарын 15-наас эхэлж түүхийн нүрсийг Улаанбаатар хотод хориглогдсон газрын тогтоол гарцсан явж байгаа. Энэ утгаараа 19 оны улсын төсөвтөөр бид нар 100 гаруй тэрбум төгрөгийн их үсвэрийг ингээд тусгацсан явж байна. Агаарын бохирдлыг бууруулахад одоо ард иргэд бүгд нэг итгэхэд цорын ганц зөв арга гэж байхгүй байгаа. Засгийн газар агаар орчны бохирдлыг болох үндэсний хороо олон талаар судалгаа хийж олон талын ажлуудыг эхлүүлсэн зарим нь дунд төвшөндөө орцсон явж байгаа гэдгийг хэлье. Өндөр гүшүүн асуултаа асууя.